Хурдан хүлгийн эзэд та бүхэндээ хэрэгтэй мэдээллийг дуулгахаар зурагт амортизатор дээр хүрэлцэн ирсэн байна. Эдний хамт олон биелэхтэй урамшуултай худалдаа зарласан байгаа юм байна үзэгчтэй. Ингээд хамтдаа ороод дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцацгаая. Эрхэм жолооч та өөрийн аюулгүй байдал болон төмөр хүлэгтээ эрсдэл гаргахгүй тулд чанартай пүрш амортизатор хайж байна уу? Тэгвэл бид оригинал стандартын пүрш амортизатор болон бүх төрлийн сэлбэгийг санал болгож байна. За та бүхний яриад хайгаад олдохгүй байгаа бүх төрлийн автомашины амортизаторууд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Та бүхэн 3-ыг аваад 4-ийг нь бэлгэнд авах боломжтой юм байна шүү. За мөн бүх төрлийн автомашины пүршнүүд өргөн сонголттойгоор хямд үнэтэйгээр худалдаалагдаж байгааг дуулгахад таатай. Манайхан инхүү Япон улсаас одоо стандарт өндөрлөгөөний гэдэг ийм ирзээ яг ийм гавчаагүй ирзээ ингээд бүрш тайвшруулагч энэ бүршний амортизаторын одоо явдлыг ийм зөөлж идэг, машиныг өндөрлж идэг, бүршний уяралтыг хязгаарлаж идэг, тийм ээ. Энэ бүршинд айгүй их өр өгөөжтэй тийм одоо та бүхний аюулгүй байдлыг хангасан ийм ирзээ оруулж ирж байгаа. Үүнд бүх төрлийн агаар шүүгч, сэвчээ, амортизатор, пүрш, таваг, гармуу шиг өндгөн тулгуур, тяг, шарнер, босоо тэнцвүүлэгч, түлх, таван бол, татуурга, шарик, наклад бүх төрлийн стандарт өндөрлөгөө зэрэг Япон сэлбэгийг нэг дороос авах боломжтой бөгөөд авсан сэлбэгээ үнэгүй солиулаарай. За инхүү манад олдохгүй байдаг түлхэнч олдохгүй, татваргаар олдохгүй манад энэ татваргнууд бүх төрлийн энэ татваргнууд орж ирсэн байгаа. Мөн адил таван бол өнгөн тулгуур, тай шарнаар, согтуу түлэг, босоо тэнцвүүлэгч, цаапны шарик гэх мэтлэн бүх төрлийн Япон сэлбэгийг өргөнөөр манайх худалдаалж байна. За мөн манайх энэ Япон стандартын наклаад оруулж ирж байгаа. Гадуур зарагдж байгаа наклаадууд 50-ад шүгэлдэж гэн, 50-ад тортог хайж гэн, жахарж гэн гэсэн ямар нэгэн асуудлууд бол манад бол гарахгүй. Мөн чадварлаг хамт олон таны машины эвдрэл гэмтлийг оншилж түргэн шуурхай засварлаж өгнө. Бэлэгтээ урамшуулттай байгаа дээр нь зорин ирээд цагаа мөнгөч мөн давхар хэмнээрэй. Хурдан хүлгийн эзэд та бүхнийг урьж байна. Зурагт амортизатор сервис нь бүх төрлийн явахын ангийн Япон сэлбэгэнд 10% хэмнэл зарласан байгаа тул та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлнэ. Төгсгөлд нь үзэгч та бүхэндээ хаягийг дуулгахад Их Налхсын уулзуураас зүүн хойшоо 50 метрт зурагт амортизатор сервис байрлаж байна.